Өнөөдрийн бичлэгээр проект буудлын ажил ямар байдгийг танилцуулъя. За тэгээ let's go хэлцгээе. Өнөөдөр надад 12 давхар таарсан байна. Гадаа ямар байгааг харах уу? Пракотын бүүдгэр байна. Утгартай хөтөн үргэлжилсэн хөтөн өдрүүд. За хамгийн түрүүнд өглөө ирээд энэ тэргийн цэнгэлтэй. Тийм тэрэг байдаг. Одоо энэ бүгдийн ер нь бол би дүүргэсэн гэсэн үг. Тэгтээ өчигдөр ажиллаж байсан хүн нь ер нь бол дүүргээгүй лээ. Бүгдийг хааслаад орхигдсан байсан. За ингээд орон жилийн даавнууд, альчуурнууд өглөөний 8 цаг болж байна. За оронгод энэ болохоор 3 ор цасдаг өрөө байна. Oh my god. Тийм. Нойлын цэвэрлэл бас. Нойл ямар адилтай харуулъя. Энэ нойлыг ямар болгохыг хэвэл харцгаая. За hi guys, бичлэгээ үзэж байна уу? Би энэ хэсгээр нэг нэмэлт юм хэлье гэж бодоод би бол яг тийм сайн буудлын ажил хийдэг хүн бол биш байгаа шүү. Тэгээд яг миний үндсэн хийдэг ажил бас буудлын ажил биш. Би бэкеринд ажилладаг. Тэгээд хаяа нэг амралтын өдөр ч юм уу эсвэл нэг завч хөлөөтэй үедээ энэ ажлыг ирж хийдэг. Тэгэхээр би яг тасралтгүй бол 7 хоног л ажиллаж байсан. Энд өнгөрсөн 100. Тэгээд сая 12 сард бас нэг 7 хоног ажилласан. Яг бүтэн сарч ажиллаж үзээгүй. Тэгэхээр яг энийгаа ингэж хийж гин тэгэж хийж гин гэсэн тийм комент битгий бичээрэй. Тэгээд аль болох чадхаараа хийгээд яг намайг ингээ хийгээд дуусны ардаас шалгагч гээд хүмүүс орж ирээд бүх ажлын шалгаад хүлээж авдаг баггүй юу. Тэгэхээр ингээд хэрвээ болохгүй бүтгүй юм байхаа бол энэ чинь юм биш үү, тэр чинь юм биш үү, нэгэ цацаарай гэд тэгдэг. Тийм байна. Тэгээд дээрээс нь та эдэг би цалин сонирхож магадгүй гэж бодлоо. Параг хотод буудлын ажил хийхэд ямар үн хөлстэй гэдэм бол гэд сонирхож байгаа байх. Цагийн 130 крон байдаг. Энэ болохоор цагийн ажилтны үнэлгээ шүү манайхан. Тэгээд өдөрт бол 8-9 цаг ажилладаг. Яг үндсэн гэрээгээд ажиллаж болох юм бол арай өндөр байдаг юм байлээ. За тэгээд үргэлжлүүлээд бичлэгээ дуустал нь үзээрэй. Баярлалаа. Саяны цэвэрлжсэн өрөө маань ямар болсныг харъя. Гадаас ямар хагааг харуулъя. Прахасити Праг. Чехийн Праг хот байна. Яг энэ бол бүгдийн цэвэрлэн хорон жилийн даваа солино. Уснуудаа тавина, тоосоо арчин, хэдрийг тавина, аягануудаа угаан, хэдрийгээ дүүрэн. Тэгээд нэсэг адилхан бүгдийн цэвэрлэн, төлөө арчин, тэднийг өрч тавина, алчуурнуудаа бүгдийн дүүргэн, өдрийн дүүрэн. Банаа цэвэрлэн, алчуураа тавина, тэндээс дүүргэлтэй хийн, бүгдийн арчин, шилээ бүр нэг харагдтал нарчин. Ийм л байна guys. Тэгээд бүх гэрлээ унтрахаа. Bye bye.